Сайн байцгаана үзэгчдээ та бүхэн сайхан амарцгааж байна уу? PPTV-с бэлтгэн өргөдөг Монголын үйлдвэрлэж нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид өнөөдрийнхөө нэвтрүүлгээр та бүхэндээ эмийн үйлдвэрлэлийн талаар танилцуулах гэж байна. Тийм учраас бид өнөөдөр цом биемийн үйлдвэрийн талаар танилцуулах болно. За өнөөдрийн Монголын үйлдвэрлэж нэвтрүүлэг маань цом компаниас явагдаж байна үзэгчдээ. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт цом эмийн хангамж үйлчлэгээний компани оролцож байна. Тэгэхээр энэ удаагийн одоо үйлдвэрлэж нэвтрүүлэг маань анх удаага ингэх эмийн үйлдвэрээс явагдаж байна. Тэгэхээр бид одоо үзэгчдийгээ цом компаний ерөнхий захирал эмзэн ухааны доктор Мөнхцэцэгтэй уулзуулж байна. Тэгэхээр танай компани анх хэдэн онд байгуулагдаж байв? Ер нь ямар чиглэлээр анх үйл ажиллагаа явуулж эхэлсэн бэ? Манай компани 1996 онд эмийн үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Ер нь яагаад эмийн үйлдвэрлэл ер нь одоо бас энэ салбар руу орох болов бас эмийн үйлдвэр бол одоо маш эрүүл мэндийн шаардлага хангасан ер нь одоо ард түмний одоо хамгийн чухал бас салбар байдаг тийм ээ. Би өөрөө 1986 онд анагаах ухааны дээд сургуулийг эм зүйч мэрэгчлэр төгссөн. Тэгээд одоо тасралтгүй энэ салбартаа би 35 жил ажиллаж байгаа. Би өөрөө эм зүйч гэдэг энэ эрхэм сайхан мэрэгчлийг эзэмшсэн болохоор хэдийгээр одоо 90 оны ихэр зах зээлийн эдийн засагт Монгол улс шилжиж одоо бүх салбар бол хувьчлагдж эм зүйн салбар мөн ажиллах нь 100% хувьчлагдсан. Хэдий гэсэн ч гэсэн одоо манай эм зүйн салбарын хамт олон бололтой энэ зах зээлийн хүнд хэцүү үед бол одоо хувийн хөвшлийг одоо бүрдүүлэн тогтоож чадсан юм. Үүнд энд бас л би ажилхан одоо өөрийнхөө хүч хөдөлмөрийг зориулж ажилласан юм аа. Ер нь эмийн үйлдвэрлэл гэхээр хүмүүс бол эм гэдэг бол одоо амин чухал зүйл байдаг. Эрүүл мэндтэй хүмүүс их анхаарах болсон орчин үе тийм ээ. Ер нь одоо эмийн үйлдвэрлэлийн салбар маань ер нь таны хувьд эм зүйч мэрэгчлээ одоо эм зүйн ухааны доктор хүний хувьд эм зүйн салбар Монголын хувьд одоо ер нь аль хэсэгтэнд явж ин дэлхийн одоо бас улс орнуудад харьцуулахад Эмжийн салбарын одоо хөгжил бол манай одоо эмийн зах зээл дээр бол дэлхийн одоо өндөр хөгжтэй улс орнууд дээр дэлхийн одоо эмчилгээний практикт хэрэглэгдэж байгаа бүхий л эмийг бол одоо импортлон ханган нийлүүлдэг. Эмийн үйлдвэрийн салбарын хөгжлийн тухайд бол сүүлийн 5 жилд бол одоо олон улсын стандартын шаардлагад дүүхий хэмжээний Монгол улсын стандартын шаардлагад нийцсэн авико, цомб, нахиа, мөнхийн тун, монс гэх зэрэг одоо 5 эмийн үйлдвэр байгуулагдад ажиллаж байгаа. Сүүлийн одоо жилүүдэд бол тарилгын эмийн үйлдвэрлэл бол нэлээд эрчимтэй хөгжиж байгаа. Цаашдаа бол олон улсын стандартын одоо төвшөнд хүрэх зорилгоор бид ажиллаж байгаа юм аа. Тэгэхээр цомб эмийн ер нь компани маань ямар ямар төрлийн эмнүүд үйлдвэрлэж одоо хэрэглэгчдэд одоо хүргэж байна. Манай эмийн үйлдвэр бол 22 нэрийн тарилгын тун шилтийн эмийг одоо үйлдвэрлэн хэрэглэгчдэд хүргэж одоо хэрэглэгчдийн талхралтыг хүлээж байна. Ер нь манайх одоо бас гадны орнуудаас эм импортлох бас энэ импортлох асуудал дээр бас нэлээд олон зүйл яригддаг тийм ээ. Эмийн одоо хадгалалтын горим байна, эмийн чанарын асуудал бас одоо янз бүрийн асуудал яригддаг. Тэгэхээр танай хувьд бол одоо яг ард түмний одоо стандарт нийцсэн тийм хэрэглээнд тохирсон ийм эмийг одоо тарилгын бас зүйлүүдийг ингэж үйлдвэрлэж дотооддоо ингэж хэрэглэгчтэй хүргэн гэдэг бол маш том агуулстай зүйл. Таны хувьд ер нь одоо бусад эмийн үйлдвэрүүдээс танаа эмийн үйлдвэр ялгарх гол онцлог нь юу гэж боддог вэ? Ер нь тарилгын эмийг үйлдвэрлэн гэдэг бол маш их өндөр хариуцлагыг хэрэглэгчдийн өмнө хүлээж эрсдэлтэй ийм үйл ажиллагааг явуулж байгаа маа. Энэ утгаараа бол одоо яг энэ одоо үйл ажиллагааг эрхэлж байгаа бид нар бол хэрэглэгчдийн өмнө маш хүндтэй бөгөөд хариуцлагатай үүргийг одоо хүлээж ажиллаж байгаа учраас манай хамт олон одоо мэрэгжлийн өндөр ур чадвар, авиас чадвар одоо дайчлан ажиллаж байгаа. Энэ үйл ажиллагаанд зориулж та нарт одоо маш олон тийм өргөмжлөл тийм шагналуудыг бас өгсөн байсан. Энэ талаараа бас зөвхөн ярил. Манай одоо хамт олны ажлыг үнэлж болвол Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ноу-хау нэвтрүүлэгч хамт олон манай наатрийн салцлаад бүтээгдэхүүн болвол шилдэг оны шилдэг үйлдвэрлэл шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан мөн пирацтан болвол экспо 2010-ийн одоо шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан Монголын бас одоо эм зүйн байгууллагуудын нэгдсэн эм холбооны оны
шилдэг үйлдвэрлэгчээр шагнагдсан тэр сая хамгийн сүүлд 2013 онд одоо топ стандарт хэрэгжүүлэгч тэргүүлэгч компаниар шалгарсан ийм үзүүлэлтээ наа мөн манай компани бол 2013 онуудад бол тасралтгүй Монгол улсын топ тэргүүлэгч 100 аж ахуй 150 аж ахуй нэгжэж одоо шалгарч байгаад одоо манай хамт олон бол их баяртай байдгаа. За тэгэхээр Монголын үйлдвэрлэл нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар цом бими үйлдвэрээс явж байгаа. Тэгэхээр одоо бид цом бими үйлдвэрийнхээ дамжуулагнуудаа танилцуулж байна. Тэгэхээр эми үйлдвэр ер нь одоо ямар ямар дамжуулагнуудтай байдгийг эмийг хэрхэн үйлдвэрлэх талаар манай энэ нэвтрүүлэгт маань цом бими үйлдвэрийн захирал баасанд орж бид нар танилцуулах болно. Тэгэхээр сайн байна уу? Юуны өмнө одоо ингээд эми үйлдвэр эми хангамжийн салбар үүсчихсэн 90 жил яваа болж байгаа энэ баярын мэндийг хүргэе. Тэгээд манай бас энэ өнөөдрийн нэвтрүүлэлт оролцож өөрийнхөө эмийнхээ талаар тийм ээ эми үйлдвэрлэхээ талаар танилцуулах гэж байгаа танд баярлалаа гэж хэлье. Тэгээд ер нь эми үйлдвэрлэл бусад үйлдвэрлэлийг бодвол ямар онцлогтой байдгийг хэвчлэн дамжлаг тийм ээ дамждаг юм байна. За манай эми үйлдвэр бус үйлдвэрийг бодох юм бол гол нь нэгдэл нөх хүний бие рүү шууд ордог гэдэг утгаараа маш чанд дэглэмтэй ариун байх хэрэгтэй гэдэг утгаараа онцгой давуу талтай байгаа. Бус эми үйлдвэрч гэсэн юм энийг давуу талтай. За тэгэхээр энэ одоо үйлдвэрийн ха чад дэмжлэг ихээс нь танилцуулъя. За манай үйлдвэрийн хамгийн гол хэсэг буюу одоо тарилгын нэрмс гаргаж авах өрөөнд бид орж ирээд байна. За энэ одоо өсөлтө төгөөгөөс орж иж байгаа ахуй ус маань анх нь ахуй ус танкд орохдоо олсон фильтрээр одоо зөвөн шүгддэг. Үүний дараагаар энэ насаасаа шахагдаад эсвэл бид нүүсэн бүтээр шүгдээд дараа нь ультра микро фильтрээр шүгдэн үүний дараагаар оксижийн 5 бүтээр дамжиж чүүс усны танк нөөцлөлдөг. Энэ нь цагт 1000 литр ус шүгдэг. За үүсэн шүүс усны танкаас бас насаасаа шахаад энэ нэрмсний аппарат руу оруулаад цагт 600 литр тарилга нэрмс гаргаж авдаг. Тарилга нэрмс юугаараа нэрмсээс юугаараа онцтой юм бэ гэхээр нэгдүгээр дотор нь агуулж байгаа жижиг хэсгээрээс байхгүй. Хоёрдоот нь нянгийн бохир гэж ярьсаа байхгүй. Нянгийн жижиг хэсэг гэж байхгүй. Одоо хадгалах боц гэж ярьсаа байхгүй. Тэрнийгээр онцлог болтой. Бус нэрэн бусыг болов. За тэгэхээр бас энэ хамгийн ихний дамжлаг гэж хэлж болох уу? Хамгийн ихний дамжлаг байна. Манай өдрө хамгийн заавал усаа шүүж ийж, усаа шүүгээд тэрийг бол маш нарийн фильтрээр, оксид фильтрээр шүүгээд хэсэг дараагаар нэрж гаргаж ирсэн усыг тарилга нэрэнс хэлж байгаа. За Монголын үйлдвэрлэл нэвтрүүлгээр үргэлжлүүлж байна үзэгчтэй. Тэгэхээр бид одоо цом бими үйлдвэрийнхээ туншил хадгалах өрөөнд орж ирээд байна. Тэгэхээр энэ туншил хадгалах өрөөнийхөө онцлогийг ярихгүй. За туншил маань одоо гаднаас орж ирээд гадны талын ерөнхий том хайрцагаас гараад энэ өрөөнд хадгалагддаг байгаа. За энэ өрөөнд хадгалсны дараагаар одоо энэ гадуур коридороор юм оч гүүхгүй гэсэн үг л нэгдүгээрт. Хоёрдоод энэ люк ханы люк гэж байдаг. Энэнгээр дамжиж туншил дараагийнхаа дамжлаг руу оруулдаг. Эндээ бүх гадны талын юунаас нь савлгаан салгаад ишээ оруулдаг өөрөө байгаа. Ийм л. Монголын үйлдвэрлэл нэвтрүүлэг байна үргэлжлэн та бүхэндээ хүсээр байна үзэгчдээ. Тэгэхээр цом бими үйлдвэрийн захирал баасанд орж бид хоёр одоо энэ дараагийн шатн дээр хурц ирээд байна. Тэгэхээр дараагийн дамжлаг маань ямар дамжлаг вэ? За маа дараагийн дамжлаг бол одоо тун шилийг угааж хатааж ариутгах дамжлаг гэж явуулж байгаа. Одоо бидний хойно харагдж байгаа энэ бол одоо манай энэ машинист одоо хойног ампта тун шилийг оруулж ирээд энэ машинист дараа ихэд угаа. Угаахдаа шүүс ус, нэрмэл ус хий гэсэн гурван янзаар угаач байгаа. Энэсээ гараад дараа шууд хатаах цуух руу орно. Хатаах юм бол цаатад дөрүүлж ирсэн харагдж байгаа хойно харагдж байгаа. Тэнд хатаагдлаа дараа нь 20-30 минутын турш юм байна. Халуун тогтоогоо дотор байгаа ариутгах дамжлаг. Ариутгах дараагаар дараагийн дамжлаг руу туншил ариун туншил дараагийн дамжлаг руу орж байгаа гэсэн. За энэ эми тарилганы зас энэ савнуудыг угаах процесс маань бас нэлээд нарийн процесс тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Одоо энэ чинь одоо яг эхлээл ахуй усаар угаагаад, шүүс усаар угаагаад, нэрмэл усаар угааж байгаа дотор бүх юм одоо сайн угаагч юм гэсэн. Тэгээ бүгдийн шифрээ заагаар угаах гэж аргаар явуулж байгаа. Энийгээ дараад тонироор дамжаж хайшаа дараагийнхаа цуух уу. Энэ угаах процесс маань энэ сава хэдэн градус угаах вэ? Нийтдээ нэрмэл усны температур бол 100 Цельсийн температуртаа халуунсаар угааж байгаа. Ингэснээр дараагаар цуух маань одоо 215-225 Цельсийн температуртаа бол цуух маань хаалж шил савыг ариутгах температурын үед өдөөг болж ариутгах гэж байгаа. Хоёр халуун агаараар ариутгах юм гэсэн. Нэг удаа орцтой хэдэн шилийг ариутгах вэ? Нэг удаа орцтой ариутгах нэг 60,000 шил ариутгах юм гэсэн. 60,000 гэдэг бол бас нөхцөлгүй их шил байна да. Өдрийн дугаас тийм нормалтай. Яг өдөр 60,000 шил байна. Нэг өдөртөө. Тийм өдөртөө.
нэг удаа 100 хүнтэй бол нийт 25,000 ажил авах боломжтой тийм. Энэ шиг бас сав угаах төхөөрөмж маань бас их сонир төхөөрөмж байна. Энэ төхөөрөмжийн талаар бас манай үзэгч хэлчихгүй юм. За энэ төхөөрөмж нь бол мөн айл нөгөө төрөний Yonkai гэдэг үлдэр царсан. Манай үлдэрийн бүх тоон төхөөрөмжийг нэг үлдэрээс бүгд оруулж ирсэн үйлсээр байгаа. Энэ энэ төхөөрөмждөр нэг л хүн ажиллах уу? Нэг л хүн ажиллана. Нэг хүн ажиллаад энэ талаас нь нэг талаас нь амплаа оруулж өгөөд нөгөө талаас нь яг ариутгасан ампл гарч ирэх юм гэдэг байгаа. Одоо тэр нөгөө амплны шилнүүд дамждаг тэр төхөөр орж ирсэн шилнүүдээ ариутгаад тэгсэн үү? Тэрийг авч угаагаад эмчээс нөгөө нэг ариун эмийн үйлдвэрлэлийн бүх түүхэл эхлэл материал нь ариун байх ёстой учраас эндээ маш сайн угаагаад угаацсан дараа өндөр гээд температур ариутгаад шилжээ шаашаа дараагийн амплаа болж байгаа. Манай энэ угаах машин бол бүрэн автомат машин. Энэ машины одоо бүх одоо ажиллаж байгаа эсүүдийг одоо яг хянах самбараар хаадаг. Энэ бол манай энэ угаах машины хянах самбараа. Одоо температур хэдтэй явж гин, одоо гүйлтийн хурд нь хэдтэй байна, бүх юм энүүгээ хаадаг. Тэгээд бүрэн автомат машин байгаа. Одоо энэ дэлгэцээр ингээ бүх юм тохирлоо тохирлоо гэхэд ийм л хянах самбар. Бүрэн автомат машин. Тэгээд одоо манай угаах машин дээр бүрэн автомат, энэ хянах самбар нь энэ. Хянах самбар. Аа. Энэ самбарыг манай энд ажиллаж байгаа хүн маань өөрөө тохирлуулж байна. Тий, одоо энэ тогтмол хянаж температур нэг 215 даа сүгэж очиж байна. Хөрөө дөхөхгүй байх юм бол энэ ч нэг доторх ариутгал нөө өгдөн шүү дээ. Энэ мөн дээр баян хянаад явж байгаа. Тэгэхээр энийг хараад одоо гүйлтийн хурд нь ямар шүү вэ? За хар температур нь хэд байна гэдэг бүгд явж байгаа. Энийг л баян хянаж суу. За тэгэхээр цом бимийн үйлдвэр дотор бид нэвтрүүлгээ үргэлжлүүлж байна. Одоо энэ би бас харлаа энэ яг өрөө болгонд ABCD гэж бичсэн байна. Тэр талаараа бас тайлбарлаж өгөхгүй юу? Ямар учиртай юм бол? За энэ ерөөхдөө бол агаар 1 м куб агаарт ногдох жижиг хэсгийн хэмжээ болон нянгийнхаа тоос хамаарад өрөө ABCD гэж ингэ зэрэлд хуваадаг. Энэ бол яг одоо A нь хамгийн өндөр цэвэршлтэй өрөө. Тэгээд тэрнээс доош шатлаа буурна л та. Ерөөхдөө манай эми үлдүүд бол яг 2 C бүс өрөө гэдэг. Энэ өрөөнд л 2 гол үйл ажиллагаа явагддаг байгаа. A бүс маар болох юм яг машины доот талын хэсэг. HEPA гэдэг энэ өндөр наривчлалтай фильтр шүүгдсэн. Одоо энэ бол манай хойно хагаж байгаа өрөө бол яг манай үйлдвэрийн дөрөв дэх амжилтгүй энэ найруулах хэсэг байгаа. Энд чинь нөгөө нэг одоо яг нэг тарилгын нэрмэс маань орж ирээд цаанаасаа түүх үйдэ оруулж ирээд тэгээд яг найруулагч маань түүхэд уусамдаа найруулад дараагийнхаа дамжуу шилжүүлдэг энэ хэсэг харагдаж байгаа. Найруулагын дамжлаган дээр хэдэн хүн ажиллах вэ? Найруулагч дээр энэ найруулагч гэсэн ганцхан хүн ажиллана. Найруулаг маань ойлгаагүй нэг CBS өөр одоо тэр өрөөний хаан дээр харагдаж байна. За эми үйлдвэрлэлийн маань дараагийн одоо тийм ээ дамжлаг маань бас энэ хоёр дамжлагыг нэгтгэсэн юм өвөрмөц одоо бас тусгай дамжлаг байна. Тэгэхээр энэ харагдаж байна. Энийний талаар бас үзэгчтэй танилцуулах уу? За энэ өрөө маань одоо яг уусмал тун шилийг тогнож дүүргэж гагнах дамжлаг гэж явагддаг дамжлаг байгаа. Манай үйлдвэр бол 5 дахь дамжлаг. Үйлдвэрлэл ялангуяа нэг C-бүсэн зэрэглэлийн өрөөнд одоо үйлдвэрлэл үйл ажиллагаа явагддаг өрөө байгаа. Нэг талаас ариутгаж бэлдсэн тун шил маань гарч ирээд нөгөө талаас нь нэг дараа нь уусмал гарч ирээд энэ хоёрыг тгээ тогнаад дүүргэж гагнах тийм дамжлаг байгаа. Ингээ гагнасан тоншилтаа уусамлаа энэ төмөс аванд хурааж аваа. Тэгээ цаатлын атгалавын өрөөрөө буюу атгалавд хийж дамжуулж цаашгаа атгалавд цаашгаа тийм өрөөнөөс байгаа. Энэ бас дамжлагын өрөөний хамгийн гол баримтлах хэсэг горим гэж байдаг бах та. Гол энэ горим нь өөрөөс яг энэ СИБ зэрэглэлийн өрөөний одоо яг байх хэсэг стандартч нь одоо энэ доторгоо ажиллаж байгаа бүх хүмүүсэнд байлгах зорилгоор одоо бүх юм аяж явуулна л да. СИБ өрөө ч одоо чинь жижиг хэсгийн тийм байх хэсэг, нянгийн тоо тийм байх хэсэг гэсэн үгнээс ариун цэрэг маш дээд зэрэгээр сахиж яаг нэгдэв аюулгүй ажиллагаа маш сайн тэгж ажиллах гэсэн үг. Энэ зүүн дэх нэгийг л маш сайн баримтлах гэсэн үг л дээ ер нь бол. Эми үйлдвэрлэлд хамгийн гол анхаарах хэвээр зүйл бол ABCD агаарын солилцооны англил гэж би ойлголоо зү. Тэглгүй яах вэ? Бид чинь хамгийн дотор талд бол A-бүсийн зэрэглэл байна. Энэ A-бүсийн зэрэглэл бол манай машины доод хэсэг хамаардаг байгаа. Түүний тойр одоо би юм C зэрэглэлийн өрөө байрладаг. C-бүс өрөө тойроо D-бүс өрөө байрладаг байгаа. Одоо бит хоёрын зогсож байгаа энэ бүс бол ямар зэрэглэлийн бүс вэ? Энэ манай нэг үйлдвэрлэлийн нэг одоо коридор шүү дээ. Тэгэхээр коридор болохоор одоо бистэй хамаарх мөр тийм. C-бүс рүү орж байгаа харьцаж байгаа тэр хэсэг нь бол яг D-бүс өрөө байж таарна. За одоо дараагийн дамжлаг нь маань ямар дамжлаг байв лээ? Одоо эндээс гарсан бүтээгдэхүүн маань цааш автоглав өрөөнд орж автоглав дахь ариутгах дамжлаг гэж овч байгаа. Ингээд ариутгах дамжлагын дараагаа тэгээд үйлдвэрлэлийн бүх нийт дамжлаг дуусчихсан гэсэн үг. За тэгэхээр үзэгчдээ одоо манай нэвтрүүлэг маань үргэлжлээд сүүлчийн дамжлаг руу очих гэж байна. Тэгэхээр ариутгахын хэсэг рүү очие.
За манай нэвтрүүлгийн маань одоо үйлдвэржилтийн нэвтрүүлгийн маань одоо энэ цом бимийн үйлдвэрийн дараагийн хамгийн сүүлийн дамжлагад ирээд байна. Тэгэхээр энэ ариутгалын одоо хэсэг байгаа. Тэгэхээр ариутгалын хэсгийн маань гол онцлог нь юу вэ? За бүтээгдэхүүн болгох бол өөрөнгөс нь тохирсон температур, тохирсон мөх хугацаанд ариутгах ёстой. Төрөн тэр бид нэр орсон дүүргэж гагнах тамирлаас одоо яаж аварж ирээд атклаад тэр бүтээгдэхүүн бол өөрөө горимд ариутгахтана. Ингээд ариутснаар одоо уусан дагуулах жижиг хэсгийн хэмжээ, нянгийн хэмжээ болоод тэгээд нянгийн үлдэгдлийн хэмжээ бол бүрэн байхгүй болж жинхэнэ ариун утгаараа ариун имийн үндэс гарч ирж байгаа. Энэ машин тоног төхөөрөмж бас их сонирхож байна. Энэ ямар нэртэй юу гэдэг бас тийм ээ. За мөн л нөгөө Янхэ гэдэг имийн үлдвэрээс имийн тоног төхөөрөмж үлдвэрт үлдвэрээс орж ирсэн. Автоклав гэдэг ариутгын аппарат байна. Ямар хүчин чадалтай? Бүрэн автомат энэ маань тэгээд энд хүчин чадлын хувьд үйлдэлд нийтдээ 25 сая тонн шилийг бол нэг дор одоо ариутгах хүчин чадлаа тийм аппарат тоног төхөөрөмж. За энд бол нэг хүн л ажиллана. Нэг л хүн ажиллана. За үйлд энэ автоклав ариутгал дуусны дараагаар одоо хөргөлт явагдана. Хөргөлтийн дараагаар одоо нөгөө хагаха цоорох ампул байна гэдгийг шалгах зорилгоор өнгө тусламдаар индикатор чи гэж тасч үздэг. А түүний дараагаар тэгээд одоо дотор ажиллаж байгаа оператор уу машинист маань нэг ааж гаргадаг байгаа. Эдийнхээ дараагаар тэгээд хийм болон микробиологийн шинжээр хамагдаад тэгээд дараа нь савлагдаад зах зээл рүү гарна гэсэн үг. Цельсий 100 градусд явагдах уу? Одоо чи өнөөдөр энэ V12 гэдэг бүтээгдэхүүн явагдаж байгаа бол 120 Цельсийд 15,000 ариутгатна. А тэгээд бүтээгдэхүүн бол онцлог өөр 100 ариутгатна, 110 ариутгатна, 120 ариутгатна гэдэг юм янз бүр байгаа. Одоо им имнээс шалтгаалх нь байна. Энэ шалтгаал одоо яг 121 ариутгатч. 120 15,000 ариутгатч. За тэгэхээр одоо цом бимийн үйлдвэрийн захирал баасанд орж ирэх хоёр энэ үйлдвэрийн хамгийн гол бас нэгэн хэсэг болох лабораторийн хэсэг дээр ирээд байна. Тэгэхээр лабораторийн хэсэг маань одоо аливаа үйлдвэрлэл явуулахад хамгийн чухал хэсэг байдаг. Тэгэхээр танаа одоо үйлдвэрийн хувьд лабораторид ямар ямар тоног төхөөрөмжүүдийг хэрэглэж байна? Хамгийн гол одоо бас нэг хэрэглэгдэхүүн болсон нэг одоо лабораторийн бас тоног төхөөрөмж байдаг. Тэр талаараа ярих уу? За манай энэ дотоод хяналтын лаборатори, хими микробиологийн лаборатори 2008 дахь итгэмжлээ авсан. Одоо үүнээс хаш одоо 2 удаа итгэмжлээ сонготоо явж байна. Төрөө одоо бид нар ярьсан автоклав сажсан бөмбөд өгөхөн маань хими микробиологийн шинжилгээнд хамгийн дараа зах зээл рүү гарах их аав. Шинжилгээний хариу бүрэн шаарлал хангачиж. За одоо энэ харагдж байгаа шинжээч маань бол спектр фотометр гэдэг багчин дээр витамин B12 тоон тодорхойлт хийж байна. За бидний одоо энэ байгаа өөрөө бол энэ баг санал эзэн өөрөө хими лаборатори ер нь бол 2 өрөөнд хуваадаг. Нэг нь баг санал эзэн, нэг нь урд үзэн өөрөө. Энэ нь тустай байх ёстой. Одоо шинжээч маань одоо спектр фотометртэй шинжилгээ хийж байгааг нь харуулж байна. Тэгэхээр одоо худалдаанд гаргаж байгаа тарилгын бүтээгдэхүүнүүдийг энэ жинхэнэ одоо нэг найруулгын одоо бүхэл үзүүлэлтэнд тохирж гинүү те стандартын дагуу шаардлага бүрэн хангаж гинэ гэдгийг л одоо энэ хоёр лабораторид хоёулаа шинжилгээ хийж үзэн л дээ стандартын дагуу. Тэгэхээр эмийг бас ярьдаг шүү дээ. Эм нь одоо тун таарвал эм тийм ээ. Одоо тун нэгтгэх юм бол хор гэж ярьдаг. Тэгэхээр тэрийг тааруулахын тулд энэ хамгийн гол нь бас үйл ажиллагаа явуулж байгаа. Гол нь л тэр яг хими шинжилгээгээр тооцоолт нь яг тун яг байх хэв хэмжээ байна уу байхгүй гэдэг одоо энэ л гол шинжилгээ хийж гэсэн үг л дээ. За тэгэхээр цом бимийн үйлдвэр маань үндсэн хоёр лабораторитой. Тэгэхээр энэ одоо бидний зогсож байгаа лаборатори маань микробиологийн лаборатори өрөө байна. Тэгэхээр микробиологийн лабораторийн өрөөний хамгийн гол гол тоног төхөөрөмжүүд нь юу гэдгийг ер нь энэ өрөөнийх нь бас гормийн талаар манай цом бимийн үйлдвэрийн захирал баасанд орж танилцуулна. За микробиологийн лабораторийн бүтээгдэхүүний хоёр үндсэн үзүүлэлтийг тогтмол шалгадаг. Тэр нэгдүгээр ариун чанар, хоёрдугаар халууруулах чанар гэсэн хоёр үзүүлэлтийг үздэг байгаа. Ариун чанарыг бол одоо энэ ламинар боксын дотор одоо хоёр тэжээлт орчинда тарьж өсвөрлөх аргаар үздэг бол халууруулах чанарыг бид лаалт сорилын аргаар одоо сүүл хамгийн сүүлийн орчин үеийн аргалтаа энэ аргаар бид халууруулах чанарыг үздэг байгаа. Халууруулах чанар гэдэг нь юу гэсэн утгатай үг вэ гэхээр энэ одоо автоклавдах явцад одоо бактерийн одоо эд ирсэн одоо үлдчих үлдээгөө нөтөл үсгийн гол тийм зорилготой шинжилгээний аргачлал байгаа. Нэгдүгээрт бид нар одоо шинжилгээ хийхдээ микробиологоор одоо ариун чанараа маш сайн анхаарах ёстой. Ханхын тулд шил сав нь одоо мэдээж ариун байх ёстой. Шил сава одоо энэ харагдаж байгаа хатаг шүүгээ бодоо энэ зурханд одоо яг хойрын халуун агаар шил сава ариутгах нь. Энийгээ тэгээ одоо яг ариун тэр ламинар бокс дотор шинжилгээнд ашиглагддаг байгаа. Одоо энэ бид хоёрын харагдаж байгаа энэ юу вэ? За энэ микроскоп одоо энэгээр одоо бид нэр одоо ямар нэгэн нян илэрхийм бол энийгээ грамын будгаар будаад ямар төрлийн нян одоо илэрч байна. Одоо энэ нянгаас яаж урсан зэрэглэл зорилох вэ? Урсан зэрэглэх вэ гэдгийг одоо энэ микроскопоор харах бол одоо шинжилгээ хийж үзэн гэсэн үг л дээ. Яг энэ ийм төрлийн ям байх юм бол тэрэндээ тохирсон урсан зэрэглэлгүүд ажиллагаа явуулна гэсэн үг.
тэгээ бохирдлыг олно гэсэн үг л дээ. Ер нь энэ бохирдлтай шилнүүд их баах уу? Ер нь манай үйлдвэр бүтээгдэхүүн дээр бохирдлоо шил угаасаа байхгүй. Одоо бүх хэл үйл ажиллагаа ариун нөхцөл явагдаж байна тийм бид нартэй. Гаднаас цаад цаа орж ирэх үйлслээ. Ингээд л нарийн сайн сахицэж л одоо микробиологийн шинжилгээгээр сайн гарна гэсэн үг. Ингээд тохиолдол ямар нэгэн байдлаар бохирдол байна л да. Танаа цом бимийн үйлдвэрийн хувьд одоо энэ бас бүтээгдэхүүнүүдээ ер нь яаж одоо шалруулж тийм ээ одоо шалруулж гэхүү яаж одоо ер нь шалгаж авах уу? Гаднаас одоо янз бүрийн хуруу шилнүүд одоо тийм зөвлүүдийг за одоо гаднаас нь хуруу шил одоо уралч утсыг авах тал угаасаа Монголд оруулж иж байгаа хэдэн нийлүүлдэг компани байгаа. Тэдэнтэй гэрээгээр л одоо оруулж байгаа гэсэн үг л дээ. Тэд нар чинь микробиологид хэрэглэх уралч шил сав, хими лабораторид хэрэглэх уралч шил сав гэдэг бүгд нэг ангилсан байна. Тэднээс нь аваад хэрэглэн гэсэн үг. Энэ танаа эми үйлдвэрт ер нь ажиллаж байгаа ажилтнууд тийм ээ. Ер нь одоо энэ хөдөлмөрийн бас аюулгүй байдлыг хэр сахиж ажилтдаг уу? Танаа үйлдвэрийн зүгээс тийм ээ ямар ямар арга хэмжээ бас авдаг уу? За хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг бол үйлдвэрлэлийн ерөнхий инженер шинэ ажилтан орж орох болонд бичгэн болон аман зааварчлагыг одоо биеэр үзүүлд тайлбарж баталгааж авдаг. Өдөр тутмын зааварчлагыг одоо яг аюулгүй ажиллагааг зааварчлаг механик инженер гэдэг хүн байдаг. Тэр маань одоо 7 хоног бол одоо нийт ажилчлаа суулгаж байгаа анхаарах ёстой зүйлүүд бүгдийг тогтмол хийж протокол хөтэлдэг байгаа. Цом бимийн үйлдвэрийн маань лабораторид бид байна. Тэгэхээр энэ одоо энэ лабораторид ажиллаж байгаа шинжээч маань бид нарт танилцуулах хүн ээ. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний талаар бас тайлбар өгөхгүй. За энэ термостат нь болохоор SPH 150B гэдэг термостат байгаа. Энэ болохоор ариун чанарын шинжилгээнд ашигладаг. Энд болохоор зөвхөн ариун бүтээгдэхүүний одоо дээжээс авсан ариун шинжилгээг л энэ тавьдаг гэсэн үг. Өөр ямар нэгэн зүйл оруулахгүй. Энэ болохоор одоо 37 градус өсвөрлж байгаа. Энэ нь бол одоо анаэроб болон аэроб бактерийг өсвөрлж байна гэсэн 37 градус. Ийм термостат бүгд одоо дулаан тогтоогоор байна гэсэн үг. Дулааны хэмжиж ийл гэсэн. Тий, одоо энэ болохоор 37 градус дулааны тааруулсан. Одоо энэ дотроо ийм дулаан бактери байгаа үгийг нь өсвөрлж үзэж гин гэсэн үг багхай. За баярлалаа. За баярлалаа. За им хангамжийн тусламж үйлчилгээ хэрэглэгчдэд тасралтгүй жигд хүртэмжтэй хэрэглэхийн үүднээс одоо хөдөлмөрлөж байгаа им зүйн салбарын үе үеийн ахмадууд им зүйчид бидний одоо харилцагч байгууллагууд хэрэглэгчид та бүхэндээ им хангамжийн салбар үүсгэсний 90 жилийн ойг тохиолдуулан ажлын өндөр амжилт эрүүлэн галз чаргал хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөё. За тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцож үр цам үйлдвэрийнхээ талаар танилцуулж үйлдвэрлэлийн процессынхаа талаар нэг нэггүй ингээд сайхан тайлбар өгсөн үйлдвэрийн захирал баасанд орж баярлалаа. Та нарын ажилд амжилт хүсье. За та бүхнийхээ ажилдсан цаашдын ажилд одоо ажлын өндөр амжилт хүсье өрөө. Одоо энэ жилдээ одоо манай ийм хангамж салбар өөрчлөгдсөний төвд 90 жил ёо энэ жил тохиож байна. Тэгээд нийт одоо ийм хангамж зүйл ажиллаж байгаа ийм зүүч ийм найруулч болон бусад ажилчдаа баярын мэндийг компанийн өмнөөс төшүүлээ. За үзэгчдээ манай өнөөдрийн Монголын үйлдвэрч нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Бид өнөөдөр та бүхэндээ эмийн үйлдвэрлэлийн талаар танилцууллаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт цом бимийн үйлдвэр оролцлоо. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяр та үзэгчдээ.